Улсын хурлын чуулганы өнөөдрийн үдээс хойших нэгдсэн уралдаанаар зэглээд Монгол улсын нэгдсэн төсвийн 2015 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2016-аас 2017 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн болон Монгол улсын засгийн газарт чиглэл өгөх тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Улсын нэгдсэн төсвийн 2015 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2016-аас 2017 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төсөл 78.8% саналаар, харин Монгол улсын засгийн газарт чиглэл өгөх тухай улсын хурлын тогтоолын төсөл 80.8% саналаар батлагдлаа. Зөвүүний дараа цагаан суурьгийн ордын төрийн эзэмшлийн хувь тогтоох тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх хэсэг асуудлыг хэлэлцсэн. За дараа нь хууль санаачлагчийн илтгэлийг Улуурхан Сад Гавыг эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн Бат Цогтнаар танилцуулсан юм а. Яг өгсөн энэ төслийн танилцуулгаар бол нийт хөрөнгө оруулалт нь 1 тэрбум орчим доллар байж байгаа. А тэгээ 1 тэрбум доллараар яг энэ төсөл дуусчихоо гэдэг нэг баталгаа шаарддаг штэ. Санхүүжүүлэгч нар 1 тэрбум доллар. Оюутгаа бид нар 4 тэрбум долларын хөрөнгө оруулалттай одоо төсөл байна гэсээр байгаа л тэгэл явсаар байгаа л өнөөдөр бараг 7 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийсэн. Нөгөө 34% нь эзэмшнэ гэсэн учраас дахиад нөгөө тал нь хөрөнгө оруулалтаа нэмээд явуулсан нэг юм асуудал байна. Оюутгаа дээр чи юм нөхцөл байдал үүссэн. Таван толгой дээр чи юм нөхцөл байдал үүссэн. Ер нь энэ олон улсын бирж дээр гарсан компаниуд чинь яг энэ стратегийн орд гэдэг гадаадын хөрөнгө оруулалтыг хязгаарласан энэ хуулиудаас болоод өнөөдөр одоо үнэлэг нь хідэх унтсан ийм л нөхцөл байдал үүссэн байж байгаа шүү дээ. Тэр ийм нөхцөл байдал хэрэг бид нар өнөөдөр энийг ингээд хэлцээд явах юм бол одоо та яг энэ олон улсын бирж дээр гарсан байж байгаа гол чухал хэд хэдэн том уулархан компаниудын үнэлгээнд нөлөөлөх тийм ээ хувьцаанд нөлөөлөх ийм эрсдэл үүсэх үү гэдгийг та ер нь юу гэж бодож байгаа гэж. За хоёрдугаарт нь ер нь бол уурхаа бол өөрөө ажиллахад ашигт малтмынхаа нөөцийн төлөөд явдаг, татвараа төлөөд явдаг. Тэгэхээр энэ уурхаа нийт уурхаан хувьд ер нь хэдэн жилийн настай одоо уурхаа юм бэ? Олборлтын хувьд, ашиглалтын хувьд. А тэгээд яг энэ уурхаан олборлт ашиглалтын үед ашигт малтмын одоо нөөц ашигласны төлбөр болон татварт төсөвт ер нь хэр хэмжээний санхүүжилт одоо төвлөрүүлэх юм төсөл вэ? Энд дээр хийсэн тооцоо байна уу? Энэ тооцоог та бас нэг тодруулаач. Төрөн байнгын орон дээр бас би тодорхой таа авч чадаагүй тодруулсан байх гэж бодож байна. Энийг өнөөдөр бас дахиад тодруулахыг хүсэж байна. Ашигт малтмын тухайн хуулийн дагуу гарсан улсын хурлын тогтоолын дагуу оруулж ирж байгаа гэж өнгөж хэлэх байна. За төрийн оролцооны тухайд заасан төрийн оролцоо гэдгээ аль нь том элемент юм? Төрийн зохицуулт юм уу, оролцооны юм уу гэдгийг миний үзтээр бол төрийн зохицуулт нь хамгийн том элемент байдаг юм байна лээ. Төрийн оролцооны тухайд бол бас төр зарим салбарт энэ аж ахуй нэгжид хувь эзэмшээд ноогдол ашиг аваад явдаг ийм асуудал байдаг. Энэ бол юу гэдэг нь төр юм аа, зүгээр хүнд зүгээр өгнө гэсэн асуудал биш. Энтэй холбоотой хуульч байж байгаа. Тогтоолын төсөлд цагаан суурьгийн ордын тусгай зөвшөөрөл эзэмшигч компани дах төрийн эзэмшлийн хэмжээг 34% тогтоох, ордод оруулах хөрөнгийн 34% буюу 350.6 сая амрикийн долларын санхүүжилтийг энэ оны 2-р улиралд багтаан засгийн газрын бонд гарган шийдвэрлэхээр тусгасан байна. Санал хураалт явуулахад гишүүдийн олонх дэмжиж тогтоолын төслийг анхны хэлэлцүүлэхэд бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын оронд шилжүүллээ. Мөн өнөөдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар Монгол улсын эдийн засгийн нийгмийг 2013 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн биелэлтийг хилэлцсэн. За үндсэн чиглэлийн нийт зорилт арга хэмжээний биелэлт 2013 оны жилийн эцсийн байдлаар 67.1% гарсныг ерөнхий сайд Алтан Уяг хэлсэн. За үндсэн чиглэлийн хэрэгжилтийг 6 бодлого тус бүрээр авч үзвэл өсөлтийн үр шимийг нийгмийн бүх бүлгүүдэд хүргэх макро эдийн засгийн бодлого 70%, бодит салбарын хөгжлийн бодлого 64%, байгаль орчин бүс нутгийн хөгжлийн бодлого 56% биелэлттэй байна. Хилцүүлгийн шатанд гишүүдийн асуусан асуултанд хариулт өгөх засгийн газрын гишүүд хуралдаанд ирээгүй учраас Монгол улсын эдийн засаг нийгмийг 2013 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн биелэлтийг ирэх 7 оны пүрэв гарагт хилцгээр хойшлууллаа.